Яач вэ? Хоёулаа зүгээр яваа орчихъё. Байж. Эдний нохой аймар дайрдаг юм аа. Тэгээ дандаа сул явдаг. Уурчвал яах юм? Уурахгүй оръё. Үгүй уурнаа. Уурахгүй. Уурна. Уурахгүй. Уурна. Уурахгүй. Уурна. Уурахгүй. Уурна, чи намайг харж тэнэг юм ааши. Уурна гэж хэлээд тах чи намайг харж. Харуулъя заа юу. Яа! Яа, авраарай! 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 Яа! Яа, яа. Би чамд хэлээд уурна гэж хэлээд тах чи. Оо, тийм биш те хандаа. Урдын биш. За, тэгвэл гадаа нь хүлээж хандаа. Миний күртэх мал хоёрыг идсэн яах вэ? Энэ буланг нь ингээд доошлуулчих уу? Жоохон баруун тийш. Ингээд үү? Оо, яг гоё. За, ингээ болчих. Оо, эмээ уух цаг болсон биз дээ. Эмээ уунаа. За, чи одоо юу сүртэй юм ганц юм уух чи сэрүүлэг энэ тэр тавиад сүржигнэчих юм аа Санжаа. Үгүй андаа. Энэ даралтны эм чинь биш үү? Яг тогтмол цагт сэрүүлэг тавьж байгаа уухгүй бол болдгоо байхгүй юу? Дээрээс нь заа юу. Даралт буулаа гэд эмээ уухаа зогсооч болохгүй. Өвчнөө эдгэртэл тогтмол цагт зуршил болгоод уух хэрэгтэй. Ойлгож байна уу? За, тэр цаг энэ тэр бол бүр яг ямар ч хамаагүй шүү дээ. Хүмүүс нэг худлаа нэг санаанаас юм зохиочоол сүржигнээд идэв. Хөөе, даралт нь ихсэхээ больчих юм бол эмээ уухаа зогсоох нь хамгийн зөв байхгүй юу? Үгүй тэгэж болохгүй. Болно. Үгүй тэгэж болохгүй. Болно. Болохгүй. Болно. Үгүй болохгүй гэж хэлээд байна штэ. За би чамд байна штэ. Даралтын эмээ уухаа зогсоочих юм бол яадгийг харуулсан заа юу. Харж байгаарай чи. Тэг чи. Нэг сарын дараа. Оо, байна уу андаа? Чи андаа яагаад ойрд ажилдаа ирэхгүй юм бэ? За тэр яах вэ хөөе? Өнөөдөр нэг сайхан заал авч хөлсөө гаргая л да. Аа? Ман чин тал харавцсан хэвтэж байна. Оо, тийм үү. Би чамд даралтын эмийг тогтмол цагаар уухгүй бол болдгоо гэж хэлээ штэ. Ямар баларсан юм бэ? За андаа мань тэгж байгаад эргэнэ. Чи сэрүүлгээ тавьж байгаад эмээ ууж байгаараа марталгүй. За одоо л штэ. Эмээ яг тогтмол цагаар нь уугаад физик эмчилгээндээ ч гэсэн явъя даа яа. Хоо. Хөөе андаа энэ буу биш. Энэ жинхэнэ юм уу? Жинхэнэ жинхэнэ. Өө энэ чи өстө яасан хүнд юм те? Энэ тэгээ андаа сумтай юм уу? Өө сумгүй сумгүй. Гэхдээ хоосон буу 20 жилдээ нэг дуугарна гэдэг шүү. Наад чи яг 20 дахь жил дээр явж байгаа болгоомжтой. За хоосон буу дуугарна гэж юу байдیں? Дуугарнаа. Дуугардгуу маа. Үгүй дуугарнаа. Дуугардгуу маа. Дуугарнаа. Дуугарахгүй. Дуугарна гэж би чамд хэлээд байна шүү дээ. Одоо харж заа юу. Яа. Яа, би чамд дуугарна гэж хэлээ штэ. Дуугарчлаа шүү дээ. За би газ түргэнд одоо тэр за. Өө байж. Чи юм бах юм уух гэдэг юу юм? А энэ үү? Тийм. Энэ шүү дээ миний зүрх судасны эм, толгойн эм, ходоодны эм, ханиадны эм гээд өвчин намдаах тэгээ бөөрний эм гэ бүгдийг нэгд орно. Өө байж. Энэ эмнүүдийг чинь байж штэ. Нэгт бүгдийг эмчийн заавраар уух хэрэгтэй тийм. Хоёрт ийм олон эм холиод уучгаар эн чинь хоорондоо уралд ороод чиний өвчнийг чинь эдгээх нь байтугай чи үхэн хөөе. Үхгүй. Үхэн ээ. Үхгүй. Үхэн. Үхгүй. Үхэн. Үхгүй. Үхэн гэж хэлээд байна штэ. Одоо харж чи. Би чамд үхэн гэж хэлээ штэ. <gasps> Өө энэ яац юм? Энэ үү? Харин олон эм хольж уугаал тэгэл үхчлээ. <gasps> Би яг олон юмнуудыг холиод уучих гэж бодчихсон шин. Өө болохгүй шүү. Уг нь үхэхгүй дээ. Үгүй үхнэ үхдэг юм байна. Үхэхгүй хаа. Үхнэ. Үхэхгүй хаа. Үгүй үхээр гээд штэ. Үгүй аль үхчихээ. Үхээр гэж хэлээд чи тэрийг юм уу? Харж заа юу? Ее хүүрээ. Нээрээ үхчихлээ шүү дээ. За ер нь эмчийн заавраар л эмээ уусан дээр юм байна да. Эхлэн эмнэлэг орж үзүүлнэ..